Дундгой аймаг нь 2020 оны хүртэл хөрөн оруулалт бүтээн байгуулалтын ажлыг аймаг сумын хөгжлийн ерөнхий төлөвлөгөөнд тулгуурлаж хүн ардын ая тухтай ажиллах амьдрах нөхцөлийг сайжруулахад чиглэж ажиллана гинэ. Байгалийн нөөцийг зохистой ашиглаж нөхөн сэргийн аялал жуулчлал уул уурхаас орон нутагт орох орлогын хэмжээг нэмэгдүүлнэ. Хүнс хөдөө аж ахуйн салбарын доктортой үйлчлэг хангаж ажиллана. Иргэдийн эрүүл аюулгүй орчинд сурч хөгжиж ажиллаж амьдрах таатай орчин нөхцөлийг бүрдүүлж нийгмийн үйлчлэгийн тэгш хүрт хэмжтэй хамрагдах боломжийг бий болгох замаар хүний хөгжлийг хангаж нийгмийн баталгааг нь сайжруулах зорилго тавьсан байна. 2020 он гэхэд эдийн засгийн үр ашгийг нэмэгдүүлж өрсөлдөх чадварыг сайжруулан 21 аймгийн дундаас дээш түвшинд хүргэх мөн доктортой хариуцлагатай ил тод төрийн албыг төлөвшүүлнэ. За ингээд өмнө ихнээс мал эмнэлгийн алба, үйлчлийн албадууд одоо бас бие даа зохион байгуулагдсан. Тэгэхээр энэ шинээр зохион байгуулагдсан албадуудынхаа үйл ажиллагааг жигдрүүлэх асуудал бид нар зайлшгүй анхаарал хандуулж шаардлагатай байна. Ингээд аймаг орон нутгийн сумын удирдлагуудтайгаа хамтарч байгууллагуудынхаа үйл ажиллагаатай танилцуулж энэ тулгамдсан асуудлууд байгаа тэрийг одоо хэрхэн шийдэх вэ гэдгээр санал бодлоо ингэ солилцож явж байгаа нь бол цаашдаа энэ ажлын эрч хүчийг нэмэгдүүлэхэд ихээхэн одоо төхөн болно гэж бид нар бодож байна. Дундгов аймагт жижиг дунд үйлдвэрлэл эрчимтэй хөгжиж байна. Тухайлбал мандалгын хүнс компани 15 сумд бараа бүтээгдэхүүнээ нийлүүлдэг 20 гаруй жилийн түүхтэй компани юм а. Мөн ТБ компани нь гэр ахуйн бүх тавилга болон албан тасалгааны тавилга үйлдвэрлэж орон нутагт ажлын байр гаргаж үйл ажиллагаа нь өргөжж байна. Сүүлийн жилүүдэд эрүүл ахуйд нийцтэй модон хувийн үйлдвэрлэж эхэлсэн, модон хувийнгийн давуу тал нь модыг тусгай аргаар боловсруулсан, учир хагсаж гойчхгүй иргэд өөрсдийн хүссэн загвараараа захиалан хэлгэх боломжтой юм. Мөн нараар халдаг орон сууц барих утаагүй түлш үйлдвэрлэх ажлуудыг эхэлсэн байна. Манай аймгийн онцлог байна. Хөдөө орон нутагт байгаа хүнсний үйлдвэрийн онцлог байдаг. Бүх төрлийн бүтээгдэхүүнийг хийдэг. Хүнсний талхан бүтээгдэхүүн, тоотон бүтээгдэхүүн, жигмэл бүтээгдэхүүн, арх ундааны төрлийн бүтээгдэхүүн, сүм төрлийн бүтээгдэхүүн, хатуу чихрийн үйлдвэрлэл, за махан бүтээгдэхүүн гэдэг ингээд олон төрлийн бүтээгдэхүүн нийт үйлдвэрлэл 60 гаруй төрлийн бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг. Жилдээ нэг 900 сая төгрөгийн бор барьтын орлоготой 250 сая төгрөгийн татвар төлдөг. Нийгмийн наадмын шимтгэл нь 50 гаруй сая төгрөгийн нийгмийн наадмын шимтгэл төлдөг. Ийм Дундгов аймгийн хэрэгсэлт бол мандалгаанц компаниг одоо бүгд мэддэг. Дундгов аймгийн мандалгаанц компани үйлдвэрсэн бүтээгдэхүүний бүгд хэрэглээд хөвссөн. Мэдрэлийн үйл ажиллагаа бол тогтмолжсон байна. Дулаалга энгийн биш. Ус өөр юм арална. Өөр бас коллектор нарны. Ерөөсө 24 цаг ангалт. Усаа халаан, ус бол халаан дараа хадгалагдав. А нар бол энэ байшингийн ерөөсөл ахуй хэрэглэний гэрэл. Тэгээд одоо ахуй хэрэглэн зориулна. Аймгийн орон нутгийн иргэдийн ахуй амьдралыг үе шаттайгаар дээшлүүлэх жижиг дунд үйлдвэрлэл хөгжих таатай нөхцөл боломжийг бий болгож орон нутгийн нөөц боломжид тулгуурласан хөдөө аж ахуй уул уурхай аялал жуулчлалын хүрээг өргөтгөх төрийн албаны чадамж цахилах хариуцлагыг дээшлүүлж хүнд сурталыг арилгахад чиглэсэн тодорхой зорилтуудыг дэвшүүлжээ.